맞아. 우리나라에서 대표적으로 За бид нар Ирээ хотоос гараад бүгд найрамдах хятад ард улсын замаар дахиж явна. Бээжин хотыг зорж байгаа. Хэр тараа тэвэртэй мал байна? Энэ нүд ер нь давхар байна уу? Энэ мал ер нь таний нүд дээр малчин хүний нүд дээр. А энэ давхар байлгүй дээ. Бас яг давгүй байна. Давгүй л сайхан байнад байна. Ер нь зөвхөн Батнорв сум. За Батнорв сум гэхээсээ илүү одоо бол Батнорв гэхээсээ илүү Монгол орон. Тий. Таний нутаг. Хамгийн сайхан нь яг ер нь яг юу юм ер нь? Энэ сайхан адилхан л одоо таний хэлгээр бол Монголын газар нутгад адилхан сайхан тийм. Гэхдээ таний нутаг юугаараа сайхан? Таний нутаг бол одоо яг л өөрийн төрсөн нутаг гэдгээрээ сайхан да одоо бас л ургамал бол бас илүү сайхан бас л налайт ургам шүү дээ. Тэг ургамал нь бол бас эсийг бас их тачир байдаг юм байна. Ер нь их тамаагүй тачир харагдаж байна шүү. Манайхны энэ төр нутгийг бодвол өөс ургамал нь бас их тачир юм аа. Одоо таны харуул жишээ нэг одоо Бээжин хот цаашгаа бид нар Шанхай хот орно. Хамгийн бидний эцсийн зогсоол бол Шанхай хот. Шанхай хотыг та жишээ нь ер нь ямар хот байх гэж ер нь төсөөлж байна? Том л хот л байгаа л гэж бодож байна. За ингээд Алсын зам, Алтан шар зам үлзийтэй байх болтугай. Цаашгаа мордъё те. Түүнээс түүнээс цааш энэ аяллийн хугацаанд Их Батар ахыхаа бид нар ер нь борч гэж дуудахаар болсон. Хэдхэн хоногийн өмнө та малахаа бэлчээр дээр малаа хариулаад муу сааралч хоног аа юу гэж хашгичаа явжсэн. Тэгэхэд өнөөдөр энд аа юу Бээжинд байна. Цагаан дулаахан байна гэдэг энэ чинь. Манай юунаас бол хамаагүй бол баг нэвхээрээс таагүй муу энэ чинь ер нь ихээ сайхан дулаахан л байна гэдэг. Хоолонд бол хамаагүй голохгүй эдний зэрнэ. Болохгүй болохгүй одоо яг оо багаас олоодсон юм чи одоо юм бол гол нь гэж явахгүй шүү дээ. Тэгээд үүнд идж л байна. Охиндоо төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хөхөрийн талдаа ингээ малаа хариулаад явж байхдаа ер нь танд ер нь яг юу боддог вэ ер нь? Ер нь юу боддгийн ер нь надад сонирм. Аа бас зэн зүрийн бодно доо. Ос одоо бас нэг мал сайхан өсгөх юмсна гээд бас тэгээд нэг сайхан мал хараад сайхан баясаад нэг сайхан тэнүүхэн явах үдэрч байж л байна. Тэгээд бас цаг уурын одоо бас нэг юутай нөхцөл дэнтэр бол бас тэнгэр мөнгөрийн үүнд бол бас жоохон юутай явах нь явна л да. Тэрнээс ер нь тэгтээ бол ер нь сайхан ууж явах юм шүү ер нь. За хоолой эдээ. Өлсөн бах 8 цаг баг 7 цаг гараа 8 цаг шахуу тоглоо шүү. Та бүхүүтэй олшоо. Танд баяр хүргэе. Зайн хотрах бүтээр холын замыг туулсан туулан туулсаар Шанхай хотод бүтээрийн зорьсон зорилгын эцсийн зогсоол бол Шанхай хот. Шанхай хотод ирчээ байж байгаа. Хэдхэн хоногийн өмнө Хинтэй аймгийн Батнорв сумын Хөхүүрийн хөндөд мал хариулаад явжаас өхөн. Одоо тэгэхээр Шанхай төвд буудалд ирчээд байж байгаа юм. Тэгэхээр
энд ашрамд биднүүсийг тосчих Бээжин тосчих хөстэй хүмүүс манай нэвтрүүлгийн продюсер Батбаяр. Тэгээ биднүүсийг Бээжин тосцох гээд бас амтсангүй ажилтаа явсаар байгаа шахаад бид нэг уулзчаад байгаа нь энэ. За сэтгэл юм ямар шиг байна одоо эцсийн зогсоолын шүү дээ. Сэтгэл өндөр байна уу? Одоо их сайхан өндөр байна. Тэ одоо энэ сайхан хоттой танилцлаа. Тэ одоо танилцж байна одоо их сайхан сэтгэлд их л өндөр л байна да. Гэнтэй юу гэдэг одоо юу шиг санагдчих шүү дээ одоо. Сайн санагдал дээ. Яаж нэг өөртөө итгэхгүй шугай юм бод. Одоо тий. Энд гэнтэй ичгтэр чи одоо тэг гэдэг юм шиг. Нэг итгэхгүй ч өргөд өгшиг одоо өөртөө. Тэгээд шүү дээ. Эхотер ах маань өчтөр битээр ярьж тохирцсны эцэст энэ газар юу нэг эхотер гоорой гэсэн энэ газар юу дэм юм байна аа сахал юу дэм юм байна ахан сахал авчих гэсэн одоо харин ихтэй буцахтай гадаад басар дээр сахалтай авахулцоо сахалгүй буцаж оруулах байгаа Монгол руу гарч байгаа болчих юм шиг дээ явах замд баг урах чинь үдтэй урах чинь үдтэй буцаалаас нэг бид нар чи бас 4 хоног байгаа шүү буцах замд замд урах хойд тэгэхээр Батбаяр биднээс ерөөхдөө хотоос гардаг зориг бэлчээр дөрөг малчин нэг хүнтэй цуг ханьдаа Шанхай хотыг зорё гэж бид анханасаа тэгж ярьсан. Бидний анханасаа ярьсан шалтгаан нь Японы нийтлэл, нэгэн нийтлэл чинь тархины турал гэдэг нийтлэлээс үүдэлтэй. Аа тэгээ бүр цаашлал Шанхайд болон Шанхайд Монгол хүн орохыг хориглоно гэдэг үйлчлэгний газрууд олон байдаг гэж бид нар сонссон. Энийг бас нэг талаасаа батлах гэж энэ үнэн үү бодлаа гэдгийг нотлох гэж явж байгаа. Тэгэхээр Батбаяр чиний хувьд бас ажил төрлөөр ерөөхдөө олон удаа энэ хаттаар нэлээн хэрж тэнж явсан бах. Ерөөдөө тиймэрхүү тохиолдолтой чи ер нь таарж яв уу? Сайн ингэ Шанхайгаар ингээд бас нааш ирж явах замд бас судалсан гэсэн тэр талаар бас яриач. Ерөөдөө яг хөөд бид нар нэг Монгол хүний үндэсний тухай яваад байгаа шүү дээ тий. Тэгээд энд ирээд ерөөдөө ингээд хайлаа. Нарс нэг өдөр бол тэмдэглэг олон гэдэг боломж юм шиг. Нэг хаанаа юм би сайн мэдэхгүй. Хэрэндээ л одоо танаас түр үзэрчээл үзэл одоо цаг хойчих гол яваад байгаа шүү дээ. Тэгэхээр Шинжэн хотод бол үнэхээр өнөө төдлийн дэлгүүрүүдэд бол монгол хүн орохыг бол хориглосон юм байл. Монголчууд хулгай хийдэг. Тийм учраас ерөөхдөө бүр ингээд зүрхэнд нь хүртэл ингээ орцсон байна л да. Тэгэхээр яагаад бид нэг монголчууд гэхлээр л зүгээр одоо юу гэдэг мөрөөрөө явж байгаа ах бит хоёр хүртэл одоо жишээ нь юу гэдэг их нэртэй нэг эмэг авъя гэж Шинжэн хотод явж байхад юм уу Шанхайд явж байхад өнөө төдлийн дэлгүүрт чинь бит хоёрыг оруулахгүй байх нь шүү дээ. Ер нь бол ингээд л хараалах тийм энэ хятад бол тэр бүм 300 сая хүн амтай. Тэгэд энэний дотроос монголчуудыг ингэж онцлоод дэлгүүрт оруулахгүй гэж байгаа хэцүү төр байгаа хөөхгүй. Тэ? Тэгэхээр үнэхээр овоосгааг шаацгаас авахгүй шүү дээ. Ер нь явж явж нэг 2 монгол л гоош. Тэ? 2-3 монгол л гоош. Ялангуяа тэр Солонгост 30 мянган монгол амьдарч байгаа тэ. Гэтэл Солонгост хүртэл үнцэнэг болсон байхгүй. Монголчууд яа дөхөр уц дээрэмддэг улгаа хийдэг, арх уудаг тий муу нэр бүхэн тэнд байгаа хөөхгүй. Гэтэл тэр 30 мянган хүн бол тэгэхгүй байгаа шүү дээ. Нэг тоотой үдэн үн л байгаа ч тий. Монгол хүний үнц нь гэдэг дээр инхо тарах та юу ямар бодолтой явдаг вэ юм? Одоо Монгол хүнд одоо үнц ингээл одоо гуналдахгүй л байх хэрэгтэй юм даа. Энэ одоо хааж явсан явж байгаа газар Монгол гэдэг нэрээс нүрс өөр одоо болж л өгөл үү цаахан авч л явж л одоо тэгжил одоо Монгол хүнцнийг л ер нь харуулж л явах хэрэгтэй байгаа юм даа. Шанхай хот сайхны хувьд л үнэхээр сайхан хот юм аа. Үнэхээр өндөр барилгууд, энэ юус үнэхээр гайхалтай сайхан юм. Гэхдээ таны жишээ тэр хөхүрийн талыг бол гүцэхгүй үсттэй Шанхай. Аа. Аа, тэ нот бол бас тэр хөхүрийн тал гэдэг нь бол бас дээд ичүүдтэй өнө нотог болох төрч. Тэ илүүдээс илүү арай тэ Иринэс Бээжин рүү ирэх замд таксинд суугаад явхад таксиний жолооч хулгайн замаар явж байгаа. Цагдаагаас цухтаад хүн тээвэрлэх оройтой байд юм аа бид нар торгуулдаг. Гэт хулгайн замаар явхад маш нарийнхан зам байгаа тэр нь. Тэгээ би асууж байгаа. Зам яга нарийнч ба. Гэтсэн чинь хулгайн зам юм аа. Тэгээ арам хонгол чинь бүх замны юм нарийнхан гэв үсттэй. Гэт амар ийг үйнээс нь те. Тэгээ тэр жолооч ийг үйнээс. Тэгээд би бодлоо л доо. Жохон тэр инээд бол амар ингээл зүгээр ингээд дотор гогдоол явчихаа. Гэхдээ үнэн болохоор би юу ч хийж чадсангүй. Ямар бантангуудаа Чингисийн монгол чинь нарийнхан замтай байд юмаа гэж тэнэгтэлтэй байж штэ. Тэгээд нааш ерөөхдөө явхад хурдны замын хятадууд муу юм ер нь хийдгүй юм шүү гэж би надад бодсон. Харин
хятадууд монголчуудтай нийлхэрээ Монголдоо ер нь жоохон хятадууд хийсэн гэх юм уу юм хийгээд идэв юм шүү гэж надад бодогдсон. Ер нь хятадууд муу юм идэх гэсэн дээ ярьд штэ. Тийм биш хэвгүй. Жишээлбэл бидний нөгөө орс чанар гэж яриад штэ. Орсууд нь өнөөдөр хятадаас давга захиал авч штэ. Давга захиалж авч штэ. Солонгосууд авч байна. Яг манайтай ойрх юм бол тийм ээ. Би ер нь согтуу хятад хүн хараагүй. Согтуу хятад хүн. Тэгэхээр энэ тэрбум 300 сая хүн дотор бужигнанд явж хахад алайга алтаад согтоод одоо агсан тавиад унаад хэвчэж байгаа юм хараагүй байхгүй. Тийм учраас хятадуудыг муу гэхээсээ илүү бид нар өөрсдөө яг хаан вэ гэдэг хармаар байхгүй. Тэ? Монгол хүмүүс яг хаан уу? Би цөөхөл ер нь дэлхийд аяраал ам муу бото шүү дээ. Түрүүн чи ядлаа Чингисийн Монголоо гэж ажилт нэг л их омгсон хүмүүс. Юусе шилдэг жишээнүүд нь хэрэг дандаа л нэг муу нэр. Тэ? Тэгээ тэрийг ингээд дүвийлгөөл, тэрийг сайрхаж ярьдаг. Тэ? Тэрийг бахархдаг гэх юм уу? Худлаа ярьд. Одоо юу вэ? Буруу ярих юм бол тэ? Одоо юу вэ? Аа манайх хэстэн хүн хараада. Гэх жишээний тэ? Аа эсвэл юу гэдэг юм? Энэ хэвээр тархан цатглан гэдэг. Гэтэл нөгөөх маань нөгөө галбаашлагдж байгаа энэ үйдүүл ингээд хараад хахад буруу ойлголт л байгаа байхгүй юу? Тэ? Суу аваарай, суу аваарай. Монгол оюутан, солонгос оюутан хоёр амар ам цангаад тэгээ маруужаа авахар болж байгаа хэрэг байхгүй. Тэгээ маруужаа авахгүй дэлгүүрт орсон чинь монгол оюутан болохоор орс маруужаа аваад тачих байхгүй. А тэгсэн чинь солонгос оюутан оронгоотой чекопо яваад тачих байхгүй. Тэгэхээр энэ юу вэ гэхээр солонгосын хөгжил өөрөө үндсний үр дүнд л байгаа хэрэг байхгүй. Тэ? Яг үндсийнхэн үйлчлэн шингэсэн биш тэ? Маруужаа авахгүй ч орсон чекопо яваад гараад юм гэж юу гэсэн. Гэтэл манай монголчууд яаж вэ? Орос маржиг наавах гэж байгаа юм. Тэ? Тэгэхээр энэ сэтгэхүүл хүмүүсийн оюун санаа сумар байгаа хөөхгүй. Их өдр ахыг нэг малын бэлчээрээс юм уу ингээл хандаа явъя гэж гуйчаал нэг хятадын нутагт орж ирчээл монголчуудаа муулаад байгаа юм биш л дээ. Яг үндэ бид нар ер нь өөрсдийгөө шүүмжлүүлэхдээ айгу эрэг хүлээж авмаар юм шиг байгаа. Тэгэхгүй нэг юм гомдомхой төнөрхдөг тэ тэгээд нэг шүүмжилж ийн гэхлээр нэг юм биднийг л үгүй хадаад байна гэж хардаг. Тэр тархины тураал гэдэг Японы нийтлэл чинь тэр нийтлэлийг бол хүмүүс аль болох сонсох ёстой гэж би бодож байгаа. Үг гэдэг би их орондо хайртай уулзаад шүүмжилж ийн гэдэг шиг. Магадгүй тэр их орно Монголыг үгүй хадсандаа биш Монгол хайртай да Монголыг бол мундаг болоосоо гэсэндээ л тэр ивцэн байх гэж би зүгээр л би бол тэгэж авсан. Тэгэхээр бид нар юу гэдэг энд нэг суучаал хятадд суучаал хятадыг нэг шүтээл Монголыг юмуулаад байгаа юм биш. Бид нар ч гэсэн ийм сайхан хотыг бий болгож болно чадна. Бидэнд мөнгө байгаа. Тэгэхээр бидэнд хамгийн гол сэтгэл их тутаа байна л гэж би бас ойлгодог. Бээжингээс их нэртэй билег авах үлөө 90-аас авах юм хаанаас авах үлээ? Авто бэйдингээс санаад. Бэйдингээс санаад гэнэ. Ирээнэс яасы. А? Ирээн жоохон дими юм шиг байна. Яг яг бор энэ хөрснөх тий. Нутгийнхаа аль хайрхан дээр гарч утсан байрна? Нутгаа юу? Энэ хамгийн өндөр хайрхан та яа наа гарч утсан? Хамгийн өндөр хайрхаж одоо мань нутгийн нэг норхон хош тошаан энэ тэднэр дээр л гарч утсан да юу. Тэгвэл одоо шанхаа нэг цамхаг гэдэг хайрхан дээр өгдөрөө нэг гараад үзээдгий. Хэр өндөр байх нь? Би ч бас гарч үзээгүй. Би ч бас шахаад ирж байгаа.
сумын наадамд найраа байна уугүй юу? За байна уугүй юу? Байна. Байна уу? Бас байна шүү. Яаж найрж ийн? Аа. Яаж найраа хийж ийн? Аа, бас тэгээд л юу яаж тээ. Бас нэг тэт одоо нэг ахаа нэг сунаанаас гаргаад өгчих мэрэгтэй гэсэн нэг тиймэрхүү юм бол байна бас. Хача аймгийн ачин гэхэлэр бол нилэн дээгүр ам авнад. Аа, тэгээд сумдаа бол сумд бол дээгүр шүү дээ бас. Дээгүр авна. Тий, даа дээгүр авна. Тэгээ ерөөхдөө бол дээш хэрэг залуу бүхийг бол дээш шидчихнэ үү зэрн өөрөө. Өөрөө унж өгч мөх юм байх уу? Аа, байна. Яг тэрэл ийм л байгаа аахгүй. Одоо ноцгой ер нь тий бай шүү бас. Тийм үү? Тий. Тэрэл одоо ноцгой дээ тэр ер нь. Одоо нуугаад явах одоо ерөөсөө энд одоо тий. Тэгээ шавгар нь одоо юу авах уу? Аа, одоо нэх явах дээ би нэх шавгар онгор гэд нэх сүд бол одоо идэв одоо. Зүр унаад чи гэж юу? Айгу яг одоо тэгээд бас нэг нотг сай дүүнэр өнөрт бол одоо бас тэгээд чин аргагүй тий аргагүй их юм тэгээд бас л бид ч бас нэг сомын цолоохгүй үзэл байгаа юм тий тэгээд зүгээр одоо бас суу аваарай суу аваарай их отраха шин та над хэлжсэн их нэртэн юу гэж хэлсэн бэ гэсэн чиний нэг мөрөөдөл чинь биелжтэй гэж хэлсэн гэж таны мөрөөдөл явах үед бодож явдаг зүйл бол хилиндээс алах юмсан да гэсэн бодол байсан байгаа. Одоо тэн зүгээр ямар хөслөө одоо ер нь малдлаг сайхан арч бол мал залуу нэг өсөж байгаа л одоо тэгээд жилийн тэтэй ахиохол өсөхчийг л бодож байна шүү дээ тэгээд юм тий малал өсөх бодолтой байна. Тий ер нь тий тэгээд ахтер нэг яг одоо бүр тэгдэг нэг эс юм бол одоохонд л одоо тий алга байна да. Сэтгэлийн дуудлага гэдэг нэвтрүүлэх хэд байгаа зүгээр тавчхан үзэгчтэй тухаалцвал. Зүгээр ихтэй ингээд бид нар нэг тэрний хийсэнгүү тий энэ ингэсэнгүү гэж яриад л шүү дээ тий. Хин нэгэн заавал хийж өгсөнтэй юм шиг юм яриад байхгүй. Тэгэхээр яг зарим нэг юм сайхан хийж гин тий харахад хийгдэж байгаа юм байна. Гэхдээ нэг хэсэг нь хийгээд нөгөө хэсэг нь устгаад байвал хизээч юм бүтэхгүй тий. Энэ Шанхай хотыг харж байхад ямар гоё юм тий. Гэтэл бид нар яагаад иймийг бий болгож бүтээж чадахгүй гэж бид нар хийхгүй бол өөрхийн хийх юм гэдэг талаасаа бодмоор байхгүй. Энэ өөрөө сэтгэл тий их орно гэж ажиж хийд илтгэв ш. Тэ би яг энэ их орондоо яг юу хийж чадах юм бэ гэдгээс л эхлэн үсэж байгаа. Тэгээ миний зүгээр одоо бодож байгаа юм бол ямар ч гэсэн сэтгэлийн дуудлага гэдэг угаасаа нэр өөр анханасаа яг л хүмүүсийг дуудая гэсэн тийм сэтгэлийн чинь дуудая. Хүний сэтгэлийг хизээж тоолж болохгүй. Тэ хин тоолдчихгүй их хүч хөрөнгө байсаар атал бид нар болохгүй байна, бүтэхгүй байна, юм болох, бий болохгүй байна гэж ингээл яриад байна шүү дээ. Үний сэтгэл гэдэг чи аагүй шин. Монголчууд сэтгэлтэй сэтгэлтэй. Хамгийн гол нь тэр талд байгаа тох. Тэр тэрийг л хэл гаргах юм шүү дээ. Тэр өндөр цамхаг дээр бүгд эрэнэ гарч үдчихэд. Тэгээ бидний аялал дуусах бах. Тэгээд эргээд их нутгаруугаа. Цандаа.